Баярлалаа. Сая тэр хийж байгаа. Аа. Яа, ороод ирлээ штэ. Нэг сая төгрөг хийж байгаа юм. Тийм, Hybrid Center-ийн хамт олноос гэдэг нэртэй. Нэг сая. Вау. За, баярлалаа. Яа. За, баярлалаа. Цаашдаа бас олон хүмүүстэй уулзаад бас. Аа. Төслөө бас. Гоё уулнаа. Тий. За, баярлалаа. Үгүй, үнэхээр аймар гоё өглөө нөө. Тий. Сая төгрөгөөр эхлүүлсэн шүү дээ. Яа, өглөөг бас гоё эхлүүлсэнд баярлалаа. Манайс яг энэ мөнгийг бас зүрх мартахгүй төсөлд яг шууд дансны хуулгатай нэр төр төгрөгөөр гардуулнаа. Тэгээд тэнцэн Hybrid Center гэж бичсэн байж байгаа юм чи тий. Бас амжилт хүсье бас тэгээд. За. За, баярлалаа. За, За, амжилт өндөр од сураа. За, баярлалаа. та сайн болоорой. За. Ээж аавынхаа үгэнд сайн ороорой за юу. За, баяртай дүнрээ. За. За, ямар ч байсан. Аа, хоёр дахь өглөөгөө айгу гоё угтлаа тий. Тий. Сайхан байлаа. Тэгээ шинэ сар 11 сарын 1 тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ гоё шинэ сартаа үнэхээр мундаг байгаад үзүүлээд өгөөрэй. Тий, ажил үйл сайхан болж нэг гоё өглөө байна. Тэгээд бид хоёр бол бид хоёр гэдэг юм. Алгаа энэ камерын ард байгаа. За, бид гурав бол энэ Hybrid Center дээр хоносон. Та нар мэдж байгаа. Одоо эндний хаяг бол ерөөсөө Хорооллын эцсийн 13 дугаар сургууль яг замын хойд талд байрлаж байгаа. Тэгээ бас ажлын онцлог нь бас хэрэгтэй хүнд бас хэрэгтэй байх тий. Онцлог нь хэлээд өгье. Тэгээд Hybrid Center бол одоо бүх төрлийн одоо hybrid батарейг сольж өгж үйлчилдэг байгаа. За, тэгээд Prius 20 30 40 41, за Crown, Camry, AK, RX, харайр гэх мэтлэн ингээл одоо Монголд ямар hybrid машин бэ те бүх төрлийн одоо hybrid ыг одоо ширхгээр нь сольж өгч байна. За, бүтнээр нь сольж өгч байна. EGR цэвэрлэгээ бас хийж байна. Маш ийм гоё олон үйлчилгээ хийдэг ийм хамт олон байгаа. Найрсаг хамт олон байгаа шүү. Тэгээд Hybrid Center-ийн хамт олондоо маш их баярлалаа. Бүхэл бүтэн одоо манай төсөлд зүрх мартахгүй төсөлд 1 сая төгрөг хандивласан та нартаа бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа гэж хэлмээр байна. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ. За, тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмээ. Үлжүнжил имис ухаар ураг шүтлээ. За, бид хоёр болон зураглаач Алгаа бид гурав явсаар байгаад за бөмбөрөөс яг чанга урагшаагаа яваад за 24 дугаар сургуулийн яг чанга баруун талд байдаг найзынхаа bakery дээр ирсэн байна. Тэгээ түрүүчийн дугаар дээр бид нар энд нөгөө Нарантул дээр зах дээр зарах хоолны материалаа энд үлдээсэн байгаа. Одоо бүгдээрээ хамтдаа орж хоолоо хийгээд зах руу явцгаая. Ямар ч оръё. Ямар ч хоолоо бөөндөө. Нас залуу эдээр явхад амьдрах тийм даан сайхан найзууд дунд итгэл орших амсаа байх бүр сайхан аз жаргалыг олох амархан амьдрах сайхан. За, бид гурав гал тогоондоо орж ирээ байрлалсан маань хоолоо хийгээд бэлэн болсон байна. За, би махан дээр томилогдсон. За, манай Алгаа болохоор төмс ногоон дээр томилогдсон. За, Нямка бол зураглаач хийнэ. За, тэгээд тогооч хүний хамгийн чухал, хамгийн сайн амд нь бол юу байгаа? Хутга. Хутгагүйгээр бол хоол хийнэ гэж байхгүй. Тэгээ манай одоо Бадарчаа ил хоёрын маань одоо хамтарч ажиллаж байгаа Доож Монгол хутгын хамт олон байгаа. За, Доож Монголын хутга бол манай Бадарчаа ил нэг дээр орж ирж байсан. За, мөн одоо хоёр дээр орж ирж хамтарч ажиллаж байгаа. Тэгээ бид нарт бол хутга бол хамгийн их хэрэгтэй. Даа ялангуяа одоо эр хүмүүст бол бид нар зөндөө олон төрөл өгсөн л дөө. Аяны хутга, зоо хөлдүү махны хутга, тэгээ жижиг хутга, том жижиг гээд энэ бас жоохон юм юу чанга юм байна те. За, энэ бас юуг нь хараад ба. Доож Монголын хутга. Энэ бол ир бол үнэхээр хурцаа. За, та нарт хэрч үзүүлье. Дөнгөж шинэ хутга шүү дээ гэж одоо. Аа, гар хуруугаа авчих гээд. Би бас жоохон айгаад идэв юм а. Эдгээр ч бас хурц иртэй болохоор сар сар сар. Энэ гэхдээ зүгээр хутган шүү. Тэр хөлдөө махны хутга мотгон бүр. Бид нар шинээр кино урлагийн сургууль манай энэ чи жүжигчний ангид сураад нэг курс хэдэн сар суулаа? 2 3 сар сурлаа. Хагас жил. Хагас жил сураад тэгээ гарцсан тий. Тэгээд маа ч мэргэжлээ солиод тогооч болоод тэгээ сүүлдээ bakery чин болоод одоо бол одоо Улаанбаатартаа бол одоо дийлэхгүй bakery чин болоо өстой. Захиалга хэр авч байна? Өө сайн авчих. Бялаа малуу одоо энэ шинэ жил мэн жил бялаараа захиалга малга маа найс чинь өстой. Хуугаар нь авдаг өстой. Хуугаар нь авна. Тэгээ нөгөө нэг хамгаад нөгөө хүүхдийн төрсөн өдрийн гоё бас захиалга бэлэн авч байгаа шүү дээ, тий? Аа бүгдийг хийхгүй байхгүй наач. Манай охины төрсөн өдрийн бүх тортыг хийдэг штэ манай сүхрээч. Манай хүүхд төрсөн хийсэн. Ялгаатай. Тийм шүү дээ. Ер нь бидний энэ бүгдийг л одоо бүх хүүхдүүдийн төрсөн өдрийн бялаа мал бүгдийг манай хүн зогсоо.. Найзынхаа гал тогоог ашиглаж байгаа юм чи бас Долж Монголын хутганаасаа бас ингээд бэлэг болгож өгье найздаа. Гэхдээ би чамд энэ дом байдгийн. Чи 1000 төгрөг өгье. Оо. За дараа нь дараа нь. За. Я бэлэглэж байгаа шүү заа. За баярлалаа. За. Гоё утга лээ. Наа чи ир мэрэнд галзуу зөө. Чамд хамгийн хэрэгтэй юм за. Гал тогоондоо ашигла заа юм да. За. Ямар ч хоолоо тавьчихсан 15 минутын дараа болно те. За тэр хооронд бас Grand Bakery найзынхаа bakery-г бас товчоо танилцуулчих. Яг юу юу гардгийг яадаг ийдгийг бүтээгдэхүүн те. Тэгэхгүй найзаа. Тэгээд Одоо би одоо эднийг хараад гайхаад байна. Энэ одоо яг ямар орчтой юм? Энэ одоо пиццаны гурил байхгүй. Пиццаны гурил. Тий. Одоо ингээд пицца хийх чинь нөгөө гурил нь аймар чухал. Тэгээд нөгөө бас ингээд хийхээс ингээд төвшөөсөн бас гурилын гашилтай янз бүрийн улсууд бас байгаа шүү дээ. Тэднээс бас амар. Одоо ингээд энэ хагас болгоцсон байгаа ингээд дотроо 10 ширхэг. Энэ бол жижиг пиццаны гурил байгаа. Бас одоо ийм том пиццаны гурил байгаа. Арай дундынх гэж байгаа. Соусаа түрхлээ өөрөө хүссэн зүйлээ тавилаа, сийрээ тавилаа ингээд болоо. 10 минут. Тэгээд тий. Манай энэ пиццаны гурилыг чи бас энэ хөдөө орон нутг руу аавн дорн, замын өв, зүү хараа чойр гэдэг гээд зөндөө газар руу явдаг. Окей. Одоо тэр одоо энэ нэг доор дугаар тавьчих. Энэ доор гарч байгаа дугаараар холбогдоорой тий. Тий, болно шүү. Тэр дугаараа тавьчихсан шүү. Аа зөв болно. 96 67 20 97. Энэ бургерийн гурил. Бургерийн гурил. Тий. Ерөөсөө ингээ бургерийн талах. Аа бас одоо ингээд ийм бас ийм цомоороо жижигээрээ янз бүрийн гоё бор өнгөтэй тэр ингээд янз бүрээрээ гарна. Ер нь яг талхаар хийж сөхөө өгшөө нөгөө нэг гоё багитай байд талхаа байд тэр сая гардаг. Янз бүрийн ер нь гурилаар хийж болох, талхаар хийж болох, хамтарч хийж хүн байвал бас болно шүү. Бас надад хамтарч хийж. Ямар гоё юм бэ энэ. Аа энэ бүгэт гэдэг лөө. Бүгэт гэдэг тий. Багет одоо юу багет ингээ гоё юм дотроо юм гоё үр мөртэй энэ хараа. Сая шинээрээ гарсан одоо юм сэндвич талх малх гэдэг хийж болно бас. Аймар гоё. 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 За манай Grand Bakery-гийнхэн маань бас ийм гоё гоё тортнууд хийж байгаа. Тэгээд кофе шопуудаас хамтарч ажилладаг гэж шүү. Тэгээд кофе шопууд маань бас ийшээ залгаад манай руу залгаад бас гоё торт, гоё юм эклер, гоё гоё юм авч болно шүү. За одоо бараг энэ хоёр тогоон ч багтахгүй. Дахиад ч нэг тогоонд хийх байх тий. Одоо хоол болтол бас ингээл. Энэ аймар халуун юм аа. Тийм. Өгчин биш бас. Энэ Good Day уугаал тэгэл амны зангаагаа тайлаад явж штэ. Тэгээ Good Day гэдэг нь бол нэлээ гоё тийм зөөл ус байгаа. Good Day. Мах зах нь харж л та. Зүгээр хоншортой өгж байгаа сте. Мах үл харамгүй өгж байгаа шүү нэрээ. За бид Нарантул дээр ирсэн. За манай сүхэ туслахаар явж байгаа. Чансан өндгөө бариад Нямка дээр бүхний махтай халуун цувянгаа бариад 15 багаар зарна да. 15 зарах зөв үстэй. Тийм шүү дээ. Манай Нарантуул ч бас ээлтэй л дээ. Манай ээж чинь бас Нарантуул зах дээр малгай уяж зардаг байсан. Би чинь бас Нарантуул дээр өслөө шүү дээ. Хаана юу байгаа маань бол бүгдийг мэднэ шүү дээ. Яа. За Нямка нүхлээд. За эхлээд гутлаар жоохон зарах уу. Тэхөө. Тэгээ. Биш зарах уу гэдэг алах юм уу? Харин гайгүй л үү дээ. Гангстеруудын гарын цөвөнгөө аваарай гэж явна шүү дээ. Хэ? Сайн байна уу? Цөв ах уу? Гоё цөв юм биш үү? Цөв ах уу хичээ? Үхрийн махтай. Үхрийн махтай. Хав халуун зүүн. Одоогийн байдлаар нэг их зараагүй байна. 1000 төгрөг хийчих юм уу та? Хүүх! Манай ах зүрх мартахгүй төсөл хандив болгож 50 000 төгрөг хийсэн байна. Баярлалаа ахаа. За зүгээр ажилд нь амжилт хүсье. Тэгээ таны ажилд бас амжилт хүсье. Зүрх мартахгүй ахаа. Яа. Баярлалаа. Баярлалаа. Ямар гоё сэтгэлтэй ах. Баярлалаа ахаа. Амжилт хүсье ахаа. За. Тэгээ манай ах дээр таарвал та нар манай ахаас зөндөө юм авна шүү. Лангуу таны лангуу шийдлээ. 367-оос ирж авна шүү. Өндөг хоолоо зарчлаа. Тэгээ хоолоо бол бүгдийг зарчлаа. Тэгээд өндөг дээр жоохон туршлага гучих уу яач вэ? Тэ жоохон туршлага гуйчлаа. Тэгээд ямар ч нөгөө хоол авсан хүмүүстээ май гээд өндгөө үнэгүй өгж мөгөөл май гэсээр тэгэл жоохон пээлжлээ. А тэгээд нийт орлого бол 471 мянган төгрөг болсон. 471 мянга. Бид чи одоо 195 мянгыг 471 71 мянга. мянга болгож чадлаа. Тэгээд биднийг дэмжиж тэгээд манай гоё цууван авсан, өндөг авсан бүх хүмүүстээ бүгдэнд нь маш их баярлалаа. Та нартаа аз жаргал эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Тэгээд бас 8 гоё үргэлж гүйх болтугай тий. Тэгээд жолооч нартаа бас алтан шар замд нь амжилт хүсье. Тэгээд Бадарчаан аялал үргэлжилсээр байна. За одоо тэгээд 471 мянгаараа ахиа арвижуулна даа. Дахиад арвижуулна даа. За тэгээд хөдлөх үү? Хөдлөе. Энэгээр одоо дараагийн план дээр хараарай манайхаа. Айгуу гоё юм авах гэж байгаа. Тэ. 471 мянга өсгөнө. За бид хэд Нарантулаас гараад түгжирсээр за Янамал одоо үндэсний брендийн дэлгүүрийн тэ салбар дээр ирсэн байна. Тэгээд эндээс юу хийх гэж байгаа гэхээр түрүү бас хэлж ирсэндээ за 471 мянган төгрөгөөр юу хийх вэ? Дараагийн план даараас хараарай гэсэн. За бид хэд ярилцаад 471 мянган төгрөгөөрөө Янамал одоо 100% одоо хонины ноосон оймс аваад олноор нь бөөндөж авна гэсэн үг. Ер нь бол үйлдвэрийн үнээр нь аваад тэгээд маргааш гудамжинд тэ хаач хамаагүй тэ. Ингээд зардаг шүү хүмүүс тэ. Тэ яг одоо яг хүйтэрч байна тэ яг хүйтэрч байгаа яг сезоны үед яг эгзгийг тааруулж оймсын бизнес хамгийн оновчтой байна гэж бид нар ярилцаад Янамал дээр ирлээ. За орцгооё. Янамал. Нэг хичээ нэг Бадарчаан аялал гээд блог хийгээ явж байгаа. За. Тэгээ бид хэд талаа үзсэн үү? Аа тий. Тэгээ бид хэд одоо танайхаас 471 мянгад оймс аваад маргааш гудамжинд зарах санаатай. Аа за болно шүү дээ. Та тэгээд зөвлөөч ямар оймс авбал дүү нар нь илүү айлгүй хурдан зарчих боломжтой байна те. Тий. Бас дүү нар нь бас анх удаа оймс зарж байгаа болохоор мэдэхгүй л байна л та. Өө манайх бүр за манайх чинь өөрсдөө ноосоо аваад боловсруулад уваагаад дээрээ буцаалгаад тэгээ оймсоо өөрсдөө хийдэг. Тэгэхээр чинь 100% хонин ноосоо зарсан дээр байх л та. Аа яг зөв. Аа яг Монголд үйлдвэрлэсэн 100% хонин ноос гэдэг чинь одоо энэ хүйтний улиралд бол үнэхээр нүүрүүл авахгүй та нар тэрийг л аваад зарч. Энд болохоор нимгэн ноос байгаа. Урдаа уядалгүй 100% нимгэн ноос эрэгтэй эмэгтэй загвараараа. Тэнд болохоор зузаан 100% хонин ноос юм. Энээс л ав. Одоо энэ дэлгүүрийн үнэ нь болохоор яг энэ дэлгүүрт зарагдаж байгаа үнэ нь болохоор 9800 биш тий. А бид нар бол 9800 авах боломжгүй л дээ. Яг гэвэл дээр нь жоохон хургаан ашиг нэмж зарах гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр үйлдвэрийн үнээр бид нар зарж болно тий. Тийм. Та нартай бид Тэгээ бид нар ингэ ингээд 9800 гэжтэй. Тэгээ үйлдвэрийн үнээр бид нар арай хямдхан аваад тэгээд гадуур ингээд яг та 200 төгрөг нэмээд 10,000 төгрөг болгоод зарчих. Тийм. Танад 9800 бид нар гудамжинд 10,000-аар 200 төгрөг зөрүү байгаа шүү дээ. А тэгвэл бид нар өөрсдөө 9800-аар авахаар ямар ч ашиггүй шүү дээ. Тэгэхээр үйлдвэрийн үнээр заавал авч иж бидэд ашиг гарч байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд чи хамгийн гоё нь дүү нар нь яг ингэж явсаар байгаад одоо олсон бүх мөнгөө зүрх мартахгүй гээд бас мундаг төслийн хамт олонд өгөх гэж байгаа. Нөгөө нэг бяцхан зүрхийн төлөө те. Бяцхан зүрхнүүдийн төлөө те. За оймсоо сонгох уу? За тэхүү хчээ. Тий. За энэ юу нэ эмэгтэй те? Эрэгтэй. Энэ эрэгтэй. Эмэгтэй 45, эрэгтэй 25. 25. Ингээд авч. За хэд болж байна? 462 мянга. 462 мянга. За олсон. За падааны нүү те. За 471 мянгаас юу яасаа 462 мянгад нь авлаа. Тэгээд ахиад цаана хэдэн төгрөг илүү орсон гэсэн үг? 9 мянга. 9 мянга тий. 9 мянга илүү орсон юм байна. За баярлалаа. За баярлалаа. За энийгээ тэгэл зарандаа 70 ширхэг оймс гэдэг чинь нэг нь ингээд 10 мянгаар зарахад 700 мянга төгрөг гэсэн үг. Нэг ёсондоо 462 мянга 700 мянга төгрөг болгоно л гэсэн үг ер нь бол. Окей 10 мянгаар зарахад тий. Гэтэ үйлдвэр үнээр авсан шүү бид нар. Тий. Баярлалаа эгчээ. Баярлалаа. Баярлалаа. За. Хамгийн. За, энэ хоёр тортой одоо оймс маань бол бид одоо бидний одоо нөгөө 462 мянган төгрөгөнд сонгосон оймс бүтээгдэхүүнүүд байгаа тий. Тэгээд дахиад нэг айгүй бүр сонин болсон бүр ингээд үнэхээр surprise тай, үнэхээр гайхалтай юм бол. Энийг нявка тайлбарлаж тий. Энэ бол үнэхээр бас айгүй том баярт мөч болоод байна. Маш баярт мөч. Яагаад вэ гэхээр сая бид нар гарч ирсэн чинь манай Янмал брендийн зүгээс уучлаарай ороод ирээч гэх. Тэгээд яасан бэ гэсэн чинь манай Янмал брендийн хамт олон маань Бадарчин аялал одоо блогийг тэгээд мөн зүрх мартахгүй төсөлд бүр 3 сая төгрөгийн бүтээгдэхүүн бид нарт бэлэглэлээ. Энийг хар даа. Баярлалаа. Энийг хар даа. Хар даа 100% хонины ноосон оймс болон бүтээгдэхүүнүүд ямар гайхалтай вэ? За, баярлалаа. За. Маш их баярлалаа. Бид хоёр сая ингээ бид нар гурвуулаа гараад ингээд хоёр тортой яварч эргээ бид дуудаад буцаа ороод ирээч, нэг гоё санал тавих гэсэн юм а гэсэн. Тэгээ айгүй гоё 3 сая төгрөгийн бүтээгдэхүүнээр ингээд дэмжлэг үзүүлж байгаа. Баярлалаа. Яагаад ингээд гэнэт ингээд ийм шийдвэр гаргачих вэ? Өө, та хэдийн энэ эхлүүлсэн юу чинь үнэхээр дэмжиж, тэгээ үндэснийхээ үйлдвэрлэлээр тэгээд өөрийнхөө ард түмэнд өөрийнхөө хийсэн бүтээгдэхүүнийг ингэж бүр зориулмаар санагдаад, тэгээ хамгийн эцсийн зорилго нь болохоор тэр бяцхан зүрхнүүдэд зориулж байгаа гэдэг нь аймаар таалагдаад, тэгээ та хэдийг үйлсэл нь бүр улам дэлгэрэг гэж бодоод үнэхээр сайхан юм эхлүүлсэн. Тэгээ баярлалаа танд. Баярлалаа. Маш их баярлалаа. Зараад тэгээд зүрх мартахгүй төсөлд бүр хэд дахин үржигдэж очоосай л гэж бодож байна. За, баярлалаа, баярлалаа. За, нэг тэрчи. Гэтэ бас яг юу л байна л да, ингээд огчдын байна л да, бас орж ирж шүү яа. байна. Тий. Нулимс яг ингээл бөмбөрхөнгөө л алдлаа. За, тэгээд дүүнер нь тэгэл одоо аль болох одоо бүгдийг зарж дуусгах хичээнэ. Тий. Эхлэл нь ийм гоё байгаа юм чи. Өнөөдөр тэндээс эхэлж байгаа чи харсан. Өчигдөр эхэлж байсан. Тэгээд төгсгөл нь бүр үнэхээр гоё байгаад бүх хүн нэгдэх байх гэж бодсон. За. За, ямар гоё юм бэ те. Тий. За, тэгээд одоо бид нар яг таны хэлдгээр одоо яг жинхэнэ маргаашнаас яг үнэхээр нүүр улаахгүй яг Монголынхоо бас сор болсон бүтээгдэхүүнийг бас зарнаа. Тэгээд 100% хонины ноосон оймсоо бол бас шожгондлон зарнаа. Тэгээд үзэж байгаа хүмүүс байвал дэмжиж бид нарыг аваарай. Бид нар бас хаач оймсоо зарчихсан явж магадгүй шүү те. Маргааш ер нь live хийнэ шууд. Тий, шууд live хийнэ зарнаа. Ирээд аваарай гэ. За, баярлалаа. Ажилд нь амжилт. Баярлалаа. Та Баярлалаа. бүр амжилт. Баярлалаа. За. Үнэхээр нээрээ ямар гоё юм бэ. Хэлэх үг олддоггүй юм байна ингээд догдолж чинь, баярлж чинь. Тэгээд Янмал брендийнхэн бас гайхалтай юм аа. Баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. За, чи нэг гоё эвтэйхэн хийлээ. Өнөөдөр бол бүтэн сүхэгийн ажлыг бол бид нар авлаа. Ажлыг хуйсаа. Сүхээ баярлж байгаа. Одоо сүхээ байхгүй байсан бол бид нар одоо энийг аваад яаж явнаа те? Тийм шүү дээ. Баярлалаа найздаа. Яг хүнд цаг үед дандаа л хажууд байж байдаг та манай сүхээ. За, энэ хоёрыг би тусдаа аваа. Энэ бол яг тэр нөгөө бидний өөрсдийн нөгөө бизнес хийж мөнгө олсон мөнгө, бизнес хийж олсон мөнгөөр авсан. Оймс. Оймс авахгүй. Энийг тусад нь ялгаж яана гэсэн үг. Наа чинь бол 3 сая төгрөгийн бүтээгдэхүүн оймсууд байгаа гэсэн үг. Ялгана. Ялгаж зарна шүү бүгдийг. Тийм шүү. Одоо энэ ч байгаа 3 сая бүтээгдэхүүн чинь одоо зарж дуусаад шууд хандивын данс руу орно шүү дээ тий. А энэ бол бид нар цаашаа явах Бадарчин амьдрал аяллаа үргэлжлүүлэх Одоо төсөв юм уу? Төсөв юм уу? За. За, явцгаая. Суух уу? За тэгээ. Түгжицгээе. Бид гурав нөгөө юу яаж байна? Бадарчин аялал блогоороо явж байгаа. Тэгээ өнөөдөр танаад хонж болох уу? Танаад хэдүүлээ гадна талаас хүн ирээгүй үү? Тийм аа. Тэгээ харин бид гурав Тэгээ бичлэгтээ орно шүү дээ гол нь. Чамтай буу хаална. Тэгээд би сайхан өчигдөр бас сайн өдөр байсан. Тэгээд хаанаас нөхөөл бас гурван хүн баярлалаа. Йой. Чи ой би ой бичлэг хийж байна ой. Ой. За өнөөдөр миний гурван. Аа дээр ээч. За окей. Тэгээ яваад чи. О чи машин чи хаана байгаа юм? Харин угаал дээр шүү дээ. А тэгвэл машины чи багаж чи хоосон байгаа. Багаж чи нэг бага юм хийх гээд байгаа шүү. Чи багаж чи хоосож байгаарай за. За зүгээр. За. Окей. Окей. За ашгүй ашгүй. Ямар ч байсан өнөөдөр хонох газар оллоо гэж. Ийм хүн юм уу? Тий. Аа. Зарна шүү дээ. Бүгдийг зарна шээ. Өө наа чи янз бүр байгаа. Эрэгтэй эмэгтэй. Тэгээд хүүхдийн том хүн янз бүр байгаа наа чи. За энэ хоёрыг тусад нь тавьчихмаар байна. Наад талд нь тавьчих. Хамгийн наад талд нь тавьчих. Ялгах уу? Тий. Энэ нөгөө бидний өөрсдөө бас мөнгөөр авсан хоёр талтай оймс байгаа. Grand Bakery-гийн захирал. Нягтлан зөөгч, угаагч, тогооч те бүгдийг хийдэг ийм мундаг залуу байгаа. Жүжигчин яа за баярлалаа даа. Маш их баярлалаа. Бидний ажлыг бас маш гоё хөнгөвчилж өглөө те. Машинаараа үйлчлээ. За баярлалаа андаа. За дархан боломжтой яваа мэдүү. За гიშгэд идэв шүү. Тэгээ манай найзын бас bakery-г гоё дэмжээрэй залуучуудаа хаягийг мэдж байгаа штэ тий. 24 дугаар сургуулийн хажууд Бөмбөрийн яг чанга урагшаа Grand Bakery тэгээд пицца, бургерийн гурил одоо тэгээд bakery-гийн бүтээгдэхүүн авах бол манай найзаас ирж аваарай. Тэгээд баярлалаа homie. За. За сайн яваарай. За амжилт хүсье. За. Яа. За. Юу вэ? Тийм хадааг авчлаа шүү. За манай Төмрөө. Гараас гарт үйлчилгээ ирлээ шүү дээ. За одоо тэгээд Төмрөөгийн руугаа явцгаая. Юм да. Өнөө тортой юм авчих. Тийм шүү. Тортой юм авчих. За бид гурав Төмрөө найзан дээр ирсэн байна. Тэгээ нөгөө Facebook нэр нь Toyota тий. Toyota тий. За хэргийг за гэрийнх нь үнэн гоё юм гоё бид зориулж гоё юм бэлдэж бүр гарынхаа хоолыг ядаргааны шүд бэлдсэн байна. Энд гоё энэ өндөгний салат тий. Өндөгний салат байна. За энэ юуны салат? Шинэ ногооны салат. Энэ чихэр байна. За энэ бас таваг сэрээнүүд байна. Энэ ямар салат лээ? Энэ Нарийнхан хоол. Аа чи чиний хоол юм уу? Аа нааш турах гэж байгаа наа. Дэглэм барьж байгаа гэсэн. Тэгээ манай найз дэглэм барьж байгаа. Тэгээд энэ сайхан дугуйн дээрээ чийгээд удахгүй бас тэмцээнд орж байгаа. Тураах тэмцээнд орж тийм. Тийм, тураах тэмцээнд орж байгаа. Чи одоо юу лээ шагналын самаа хэд гэлээ? Бас өндөрөө. Өндөр гэсэн. Аюу өндөр гэсэн. Тийм. Чи одоо энэ дугуйн дээр энэ хэдэн жил жив? Жилд болоог байна. Чамтай нэг чи жийж байсан шүү дээ. Дөрвөн тавилаа. Хоёр нэг туран гээгүй. Энэ дугуйг анх авч явах хэдэн хэлтэй лээ? Тэр явцаа байсан тийм. Тэгээд гурван харуулсан юм. Яг яваагүй тийм. Хоёр нэг хол яваагүй шүү дээ. Ямарсан ядаргаа юм жоохон. Ноо шүд ямар гоё юм аа. Аа Төмрөө миний 10 жилийн бүр хар багын найз. Тийм. Бүр багасаа 45 дугаар сургуулийн 11 ангийг бид хоёр хамт төгсөж илээ. Тийм. Манай Дэрмээгийн одоо story-ноос манай Төмрөөг их харсан баг. Тийм. Тийм. Тэгээд манай Homies айгуу дуртай. Тийм, манай Homies гээд бас киноны продюсер найруулагч биш ээ. Продюсер зургийн даргаар бас ажилласан. Тэгээд Дэрмээтэй бас баруун аймагуудаар баруун аймагуудаар явсан, зүүн аймагуудаар явсан. Тэгээд story-г Instagram-ын Facebook-ийн дагаарай. Зүгээр. Тийм. Тийм л байна да Төмрөө маань. Ээ бууз яах вэ? Яах нь вэ? За жигдсэн бол яах вэ одоо тэгээд. Яг удаан хийгээд өгч. Аа энийг ундаа. За гоё эхлээ гоё шөлтөө хоол байла. Хоёрдугаар хоол бууз байла. Салат. За хүний 100 100 үзвэл үзье. За тэгэл та. Ямар өөр сэтгэл. Арайч та. За. За нөгөө нэг юм хэлээтэй. А за. За, манай нөгөө нэг төмрөөгийн маань ирсэн шүү дээ.